Сайн бацхан уу хүүхдүүдээ. Үндэсний бичгийн хичээлийг Дархан аймгийн ерөнхий боловсролын лаборатори, оюуны ирээдүйн цогцлол сургуулийн Монгол хэл орон зохиолын багш анх баяр бүдарагчаа адилцагнаар бэлтгэн хүргэж байна. Хичээл эхлэхээс өмнө бүгдээрээ сурах бичих болно. Дэвтэр, үзэг болоо бэлдэрээ хүүхдүүдээ. Хичээлийн сэдэв эхийг шударга зөв уншиж задлан шинжлэх харахад суралцах. Сурах бичгийн уудас 102 уур бухимдал гэсэн эхийг гаргаж уншихад бэлтцгээе. Эхийг анхааралтай шударга зөв уншицгаая. Уур бухимдал. Уур бухимдал нь холбоосыг тасалж, гүүрийг нурааж, сэтгэлийг шархлуулж, эрч хүчийг сорж, ирээдүг хөнөөдөг. Ардын багш Дээд Чошил сүрэн багшийн сургаалын өглөг номонд уур хилэнг химээгч биеийг түлэх гал мөн болох болохгүй юмд өнгөлцөн уурлах хэрэггүй. Бадарсан уураар догшнг дарахгүй. Хилэнгүй амгалангаар догшнг намхруулна. Уур химээч төвчээргүйгээс үсэх мөнхгийн гал мөн. Уур хилэн химээч дээрэнгүй сэтгэлээс үсэх омгийн гал мөн химээн битсэн байна. Хүн хэдийч нэ уур та байна, төдийч нэ хүмүүс танаас холдно. Уур тай нэгнийг айрлаж хөндлөх нь үгүй бөгөөд зөвхөн айдас уурам мэхлэлд хүлээж байдаг. Уураар асуудлыг шийддэг хүн өөрийгөө дайстаар л хүрээлүүлдэг. Өвөх дээд уурыг төвчээр ухаанаар ялан дийлдэг гэж сургасаар үлгэрсээ ирсэндээ. За бүгдээрээ ихээ дахин нэг уншицгаая. Уур бухимдал. Уур бухимдал нь холбоосыг таслаж, гүүрийг нурааж, сэтгэлийг шархлуулж, эрч хүчийг сорж, ирээдүйг өнөөдөг. Ардын багш Дээд Чошил сүрэн багшийн сургаалын өглөг номонд уур хилэн химээгч биеийг түлэх гал мөн болох болохгүй юмд өнгөлцөн уурлах хэрэггүй. Бадарсан уураар догшинг дарахгүй. Хилэнгүй амгалангаар догшинг намхруулна. Уур хилэн химээгч төвчээргүйгээс үүсэх мөнхгийн гал мөн. Уур хилэн химээгч дээрэнгүй сэтгэлээс үүсэх омгийн гал мөн. Химээд бичсэн байна. Хүн хэдийч нэ уур та байна, төдийч нэ хүмүүс танаас холдно. Ууртай нэг хайрлаж хүндлэх нь үгүй бөгөөд зөвхөн айдас хуурам мэхлэлд хүрээлж байдаг. Уураар асуудлыг шийддэг хүмүүн өөрийгөө дайснаар л хүрээлүүлдэг. Өвөх дээдэс уурыг төвчээр ухаанаар ялан дийлдэг гэж сургасаар үлгэрлсээр ирсэндээ. За одоо бүгдээрээ ихээ уншиж ойлгосон учраас ойлгох төвчны 3 асуултанд хариулцгаая. Дараах асуултанд хариулж үчээрээ. Хариулж үндэсний бичгээр бичээрээ. Өвөг дээдс маань бидэнд юуг сургасаар үлгэрлсээр ирсэн бэ? 2-р асуулт. Багш Чошил сүрэнгийн сургаалын өглөг номонд уур бухимдлын талаар хэрхэн бичсэн бэ?
За асуултаа дэвтэртээ тэмдэглээрэй. 3 дугаар асуулт. Ууртай хүнийг юу хүлээж байдаг вэ? За эдгээр 3 асуултыг дэвтэртээ тэмдэглээд хариултыг нь эхээсээ олж бүдээрээ хариулах нэ. За асуултаа тэмдэглэсэн хүүхдүүдээ. Одоо монгол бичгээр бичсэн ихээ дахин гарч асуултандаа хариулцгаая. За одоо бүгдээрийн асуултанд хариулсан бол асуултандаа хэрхэн үндэсний бичгээрээ зөв хариулсныгаа багштайгаа хамтдаа тулгаж ярилцъя. За өвөг дээдс маань бидэнд уур бухимдлын талаар хэрхэн сургасныг хийсе бүгдээрээ ингэж хариулах байжээ. Асуулт 1. Уурыг төвчээр ухаанаар ялан дийлдэг гэж сургажээ. За ингэж хариулсан бол та бүхэн маань зөв хариулсан байх нэ. 2 дугаар асуулт. Д. Чойжил сүрэн багшийн номонд уур бухимдлын талаар хэрхэн өгүүлсэн байсан бэ? За эхээсээ номны хэсгэлийг аваад бичих боломжтой байгаа. За хариултыг харъя. Уур хилэн химээгч Твчээргүүгээс үүсэх мөнхгийн гал мөн. Уур хилэн химээгч дээрэнгүй сэтгэлээс үүсэх омгийн гал мөн. Химээжээ гэж багшны хэсгийг авсан байна. За, асуулт 3. Уур бухимдалтай хүнийг юу хүлээж байдаг вэ гэсэн асуулт байсан тийм ээ. Тэгэхээр ууртай хүнийг зөвхөн айдас, хуурам ихлэлд хүлээж байдаг байх нэ. А та бүхний багштайгаа адилхан хариулсан гэж итгэлтэй байна. За бүгдээрээ дараагийн даалгавраа орцгоё. Ихэд онцлсан дараах үгсэд хэвийн даавар болон холбох төсөх нөхцөлийг сувь дагавлан бичээрэй. За бид нар анзаарсан бол ихэд улаанаар тодорхойлсон үгс байсан тийм ээ хүмүүс үү? За үгийг унши. Шарха, өнгөлц, номхон, үрээ сурах гэсэн 5 үндсэн дээр дагвар болон нөхцөлийг зөв дагуулан бичих нэ. Дэвтэртээ бичээрэй хүүхдүүдээ. За бүгдээрээ дэвтэртээ бичсэн бичснээ дэлгэцтэй харьцуулан зөв бичсэн хэсгээ шалгах нэ. За эхний үг шархлуулж гэсэн үг байгаа. За ширхаалаа гуулж уу. Ширхаалаа гуулж уу гэж шалгасан байна. Дараагийн үг өнгөлцөн гэсэн үг байгаа тийм ээ. Өнгөлцэн. Өнгөлцэн. Шууд дагуулсан бичсэн байна. За дараагийн үг номруулан гэсэн үг байгаа тийм ээ. Тэгэхээр номухара гуулуна. Номухара гуулуна. За та бүхэн ажигласан бол гуул дагаврын дараа цагаар төсөх наад төгслийг бичгтээ бид чиг эргэлж холбоо гишгийн дүрмийг баримтлан бичсэн байх нэ. Сайн анхаараарай. Дараагийн үг үрээлээ гүлдэг. Үрээлүүлдэг гэсэн үгийг бичгтээ үрээлээ гүлдэг.
шууд тагуулсан бичсэн байна. Дараагийн сургаг сагаар, сургаг сагаар, сургасаар гэсэн үгийг бичсэн байна. За, эдгээр дагуур нөхцөлийг хэрхэн зөв бичихийг маш сайн анхааралтай ажиглаж, гэртээ үргэлжлүүлэн давтаараа сурч та. За, бүгдээрээ дараагийн даалгавраар орцгоё. Дараах дүрсэлгэн бичдэг үгсийг нүдлэн тогтоож бичиж аваарай. За, бидний өнөөдрийн уншсан уур бухимдал гэсэн ихтэр уурыг агуур гэж бичсэн байсан тийм ээ хүүхдүүдээ. Тэгвэл уур нүдүрийг уур нүдүгүүр гэж бичдэг байх нэ. Харин уур бухимдлыг агуур бүхийний дул гэж бичдэг байх нэ. За, маш сайн ажиглаж хараарай. Дэвтэртээ бичиж аваарай хүүхдүүдээ. Бичсэн бол дараагийн үгээр нүдлээ. За, хайр чилаа гоо буюу хайр чулуу. Хайр чулууг хайр гэж бичсэн байх нэ. Харин ихийн хайраа гэж бичсэн байх нэ. Энэ хоёр ялгааг маш сайн хараарай хүүхдүүдээ. Хайр чулууг хайр, ихийн хайрыг хайраа. За, бичиж авцгаая. За, дараагийн үг нүдлээ. Өглөг авлаг өглөг буйныг хэрхэн дүрсэлгэн бичихийг одоо бүгдээрээ нүдлж тогтоож авцгаая. Өглөг авлагын өглөхийг өггүлгэ гэж бичнэ. Өггүлгэ. А харин өглөг буйны өглөхийг өглигэ. Өглигэ гэж бичнэ. Авчирэ хүүхдүүдээ. За, одоо бүгдээрээ эдгээр зурсайлган бичсэн үгсээ өгүүлбэрт оруулна. Хамтдаа уншицгаая. За, өгүүлбэрийг хамтдаа уншия. Өвөө уур нүдүүрт цай нүдв. Өвөө уур нүдүүрт цай нүдв. За, уур нүдүрийн уурыг уур гэж бичсэн байна шүү. Дараагийн өгүүлбэр. Уур ноёлсон газар ухаан дутна. Уур ноёлсон газар ухаан дутна. Уурыг агуур гэж бичсэн байшаа хүүхдүүдээ. За, дараагийн өгүүлбэр. Хайр чулуу хөлийг хайрна. Хайр чулуу хөлийг хайрна. За, дараагийн өгүүлбэр. Ихийн хайрыг игнэгт санаж яваарай. Ихийн хайрыг игнэгт санаж яваарай. Ихийн хайраа гэж хайр а гэж хэлсэн байх шүү хүүхдүүд ээ. За, дараагийн үгэлбэр.
Өглөхтэй хүн өөдөлдөггүй. Өглөхтэй хүн өөдөлдөггүй. За тэгвэл өглөгийг өггүүлгээ гэж, өглөг авлагын өглөгийг өггүүлгээ гэж бичсэн байх нэ. Сайхан сэтгэлийн өглөгийг бүү март. Сайхан сэтгэлийн өглөгийг бүү март. Өглөг гэдгийг өглөгээ хэмээн бичсэн байна шүү хүүхдүүд ээ. За эдгээр үгсээ маш сайн хөтлөн тогтоогоод цаашдаа зөв холбон бичиж найруулж сурцгаая. За өнөөдрийн хичээлээр бид нэр уур бүхэмдэл эхийг уншиж эхэд орсон үгсийг хэвийн даавар болон холбох төгсөх нөхцлөөр хэрхэн хувирган бичгийг үсгээс гадна дүрс ялган бичдэг үгсийг мэдэж хөтлж авцгаалаа. Гэрийн даалгавраа тэмдэглэж аваарай. Уудас 102, дасгал 53. Баярлалаа хүүхдүүдээ.